Ажаа хөрхөлнгаас Ираны бүх үнэтгэхийн бүх рави рави бидүүч энэ хоёр хүн барилдааны дараа 97 кг жиг хоёр туур тойрог улаан болонгаас Ираны бүх Хассан Али Аринижа хөрхөлнгаас үнэтгэхийн бүх рави рави бидүүч Энэ хоёр хүн барилдааны дараа 77 кг жингийн 3 дугаар тойрог Улаан Болонгаас Монгол улсын тамирчин Цэндийн Дандин Сүрэн Хөх Болонгаас Кыргызстаны бүх Ирина Тильяз Уулу Адилжээ 67 кг жингийн 3 дугаар тойрог барилдаан Хөхөлнгаас гарч суралцсан Ираны бүх Махмад Хусейн Ильяс сүлдөгч оноогоорлаа. Ladies and gentlemen, the med A. Winner is Махмад Хусейн Ильяс from Iran. Адилжээ 77 кг жингийн 3 дугаар тойрог Улаан Болонгаас Монгол улсын тамирчин Цэндийн Дандин Сүрэн Хөхөлнгаас Кыргызстаны бүх Ирина Тильяз Уулу. On the mat A, we continue the qualification rounds of the weight category up to 77 kilos, and we are calling for Dandin Sürün Tsint from Mongolia and Rinat Ilyas Uğur from Kyrgyzstan. Please welcome on the mat A. Адилжээ хоёр хүн барилдааны дараа 82 кг жингийн 3 дугаар тойрог Улаан Болонгаас Казахстаны бүх Конишбек Досчанов Хөх Болонгаас Монгол улсын тамирчин Ган Очрын Баян Билэг Адилжээ хоёр хүн барилдааны дараа 82 кг жинг Улаан Болонгаас Казахстаны бүх Конишбек Досчанов Хөх Болонгаас Монгол улсын тамирчин Ган Очрын Баян Билэг Хөхөлнгаас гарч суралцсан Кыргызстаны бүх Ирина Тильяз Уулу мөрсөлдөгч болж байна. Хөхөлнгийн сонгууль барилдааны төрөл манай улсад шинэ дутм хөгжиж байгаа. Манай залуучууд энэ төрлөөр богино хугацаанд хичээллэж, богино хугацаанд бэлтгэл сургалт хийж, аль зүйн орган хэмжээний барилдаж байна. Сонгууль барилдааны төрлөөр эх орны хөгжинд барилдаж байгаа. Анстри орон хэмжээнд оролцож байгаа залуучууд спортын өндөр амжилт хүсэн ирээ баяр хүргэе. Эх орны хөгжиндэр бүхэн сонгууль барилдааны төрлөөр богино хугацаанд хичээлсэн, богино хугацаанд бэлтгэл хийсэн энэ үзүүлэлтээр оролцож байна. Адилжээ 82 кг жигдэн бол дуу тойрог Улаан Болонгаас Казахстаны бүх Конишбек Досчанов Хөх Болонгаас Монгол улсын тамирчин Ган Очрын Баян Билэг Ladies and gentlemen of the mat A, the winner was Rinat Ilyas Uğur from Kyrgyzstan
And we are calling next athlete to the Med A. We are starting the third qualification round of the weight category up to 82 kilos. And please welcome Kuanishbek Dazhjanov from Kazakhstan and Daimbilik Aucher, Mongolia, Med A. Бүгдийн чи 130 кг-ийн жиг хөдөө төргийн барилтаан хөхөлдөнгөөс гарч барилдсан Ираны бүх Алек Бархосын Юсуф Ахмад Шали өрсөлдөгч яллаа. Одоо Алек Бархосын Юсуф Ахмад Шали from Iran.